Миний алаг нүдэн захын цагаан одыг салхитай тоглуулж чамайг би хайсан. Задгай цагаан үлсийг сартай шивнүүлж чамайг би хайсан. Онгон зэлүүд талын өвсийг зайчилж чамайга сартай хамт хайсан. Олон жилийг нартай нэцээж салхитай хамт хайсан. Цэцгэн дундаас сурчилж эрвээхээтэй хамт хайсан. Цэйлэн огторгуйг самнаж үүлтэй хамт хайсан. Арга бэлгээс тодорсон миний алаг нүдэн авшигын тэнгэрээс бурхан чамайг 10 найлж надад сойрхсон. Аз жаргалд минь гэрэлтсэн хайрын дарих чамайг алтан гэрэлт сударшуу баримтаглаж ав гэж надад өгсөн. Дурлалын вальс. Үсэргээ мордын тоостой солон хөлөглөн бууж, үдшийн од дайвтал бүжиж цас унаж байхад үүлс уулс талцуулан найргийн хурим хийж үлгэр шиг жаргал эрхлүүлэн сэтгэлийн дарс залгилж байхад үзэг биер шиг гоо бийсээр амьдралыг таталган бичиж үүр өглөөг булаалдан хоёул тоглож байхад хөл хүнд хань минь зэрэглэнд хөвөх мэт хөг яруу айзамд жингүйдэн бүжихэд уулах томоогүй сэтгэл борооны тусал тайнаарч уран зургийн бүх өнгөөр сүлэлдэнхэн байдгаа. Сүүмэн зэрэглээ хөхөж цадсан хавар сүргэлэн ирэх шуудын дун бүүэнд зайлагдан хөлчүү уулсыг дайвуулан зүүдлэх мэт хөл нийлж навчис товшлох үе тогруу цам харайдгаа. Дурлалын вайс зохиож цуурай нүмрэн бүжихэд дуняар мөнгөн сар үүл зайчилж шохоорхдгоо догонцож гүйх салхин уулс сэлгэн бүжиж дорны цэнхэр аялгуу уулс сандайлан сонсдгоо. Хүний нутгийн буурал далай. Хүүгийнх нь яваа энэ газар хөл дор далай төргилж байдаг юм. Таны сэтгэл шиг цэнхэр далай буцлан давалгаандан хөөс захруулан байдаг юм. Эцэгийнхээ сэтгэлийг урж тасдах гэж төрөөд эрлийн замд танаас алслан зүгтж яваа эр хүний төлөө нэлхийн хайраа үрлэн энэл далай шиг сэтгэлд нь давалгаалж суугаа. Сэрвэнгийн эхний өвлжөө хөрзөнгийн дулаан бууцсандаа шинхэн буцалсан цайныхаа дээжийг хүүдээлгэж өргөөд нүүгээд буухын хооронд санчсан зургийг минь гаргаж хөөрдөн өлмөстэнүүдээр инээмсэглэн үнсэн ярьж суугаа. Хоосон зурагтай ярьлаа гэж дүүнэр баахан шоолж хорвоогийн эхийн хайраар тохуу хийж байгаа. Хоолноос нь тасалж хонуулсан миний хувийг гоочлон хонгор эхийн сэтгэлээр нарига хийж байгаа. Айлын жаахан сүндрияад халамт судан амлсан амаргийн сэжигтэй үгнээс ясаан хөдөртөл айхтан зам харуулсан нүдний сормус бүрээс талдчин захаа бичүүлэх гэж ижим надад залбирч суугаа. Хатуухан барилж элдүр хангаагүй хүн хайр даалгүй нэлхэрсэн өрийн цэнхэр яргуй.
Уургаар цатгаж уйлуулахыг цайрлсан хүн ухаанд тань бүдэрсэн урмын ганцхан сучлаа. Сүрхнээсэн унагсан мэндийн тоймтой үгт нь зүргүй уйтай сэтгэлд үүрийн цагаан хэраа. Зүүднээсэн учиглаж биеэсэн аргамжсан хайртай нь цөмөрч мэдэх хорвоод тэнцэрч гიშгэх ухаан. Таван хантаасан тал цалгим халигах таныхаан сайхан инээдээс баран хөөрхий хийгэн зовоож жаргасан 40 жилд хүүгийнх нь ухаан гүйцэлдээгүй л явна. Эгшиг гээгүүлэгч. Эгшиг минь чамда гээгүүлэгч байх л гэж. Эх хэлэндээ авиан нэмж шивнэх гэж. Хайрын тэнгэрт харцсан нэмж шиврээх гэж. Хавар цэцэгнээс уртаж дэлгэрсэн би. Эгшиг минь чамда гээгүүлэгч байх л гэсэндээ эмээлийн бүрэг зурж унаж өгчихгүй гэж. Элж ширгсэн горих тойрч живж өгчихгүй гэж. Эдгэрч аньсан үлий тойрч цөмөрч өгчихгүй гэж. Эцэнхий морины сүүл хөдөлгөн хэдэн зуун сажилсан би. Эгшиг минь чамдаа гээгүүлэгч байх л гэсэндээ эзэн Чингисийн сүнс бараадан төөрчихгүй гэж. Эр хоёр загалын мөрхөн явгарчихгүй гэж. Эцэг эхийн төөрөг хаан будилчихгүй гэж. Эгшиг минь чамайга би олж ирсэн. Намуна. Эцгийн өргөө цусламдан бууж байхад эргэзэн аха бөмбөлөөтэй суух гэж байхад эмээлийн мод морины үн хурч байхад ээж минь хуршсан үүс ээзэгинд чанаж байхад эрүүгэр алагнууд тогоотой сүүнд тусаж ижи минь надаас төрүүлж уулга алдахад эгдүүтэй жаахан намуна надад ганцхан үзэгдэх гэж эртэл жургасан яргүй шиг ирж гижигдээд буцлаа. Энэ зуны салхийг хөдөлгөж ирсэн эвлэгхэн хэвлүүхэн намуна нар хурааж буцав. Намайг ганхуулж саяхны цас шиг хайлуулж намрын салхины үзүүрээс үг шивнээд буцваа. Хотны ноход шуугуулж ирсэн намуна холдож бүдгэрэх шувуудыг дагуулад одов. Намрын хонгор салхи үзүүрээс гандан нартай хамт намуунтай хамт буцчихваа. Найган ганхах сэтгэл минь үзүүрээс шарлан навчтай хамт газартай хамт гундчихваа. Шаазгай шагшуулж ирсэн аль газрын намуна салхи гиншүүлж зэрэглээ найгуулж буцав. Сайлын зэл жалга эзэгвэрч эрчүүд дууга хураан саран тамхт хэрийнүүд нуугдж хоцорвоо. Зуны бор өдөр. Аргал сэврэхэс ихээгүй бороо шиврэх өдрүүд. Арын цэнхэр хангайн өрн бор өдрүүд. Амаргаан дагуулж аавын дэрсэн анхны зуны ажин түжин бас цаанаа уянгатай өдрүүд. Айрэг шиг хайр амтагдсан өөртөө зөв дэвэрсэн аав намайг наананголж цаанаа тоосон авгайхан дээлийг нөмөрч өглөө наранд томорсон
аавынх гэх аятай цаана хүн иргсэн айзан яруу зуны бор өдрүүд аавынд бидэнтэй ирсэн жаргалтай өдрүүд. Эх орон ижим минь. Эмээлийн бүргэнд 3 тайдан ассан ил гал шиг хүрэн эрс хөдөлгөө морьтой цахилан энгүй их газар нутаг түүнийх гэдэг игч тоолгүй эсгийгэр хаанлуулд угуйлж эрхчлөөнд бойлсон ижи орон энэрл минь. Дорнын их тал довтлговч барагдахгүй, долоон бурхан од миний өмч шиг дэрэгдээс салахгүй, наран дор малтайгаан задгай салхинд эйнэгшин насаан сартай хамт илээсэн эх орон минь. Уртын дуутай хамтссан аргамжааны мөр уулгалан довтлговч 3 хоногийн олихон даах салхин хүлэг өөрийгөө сойж уяанд зүрмэглэн сав шимийн ертөнд зүүдэлж жаргах эх орон минь. Додоодоо манаж ухаанан хурцлах үрчлээт магна дорнын мэрэгэн ухаан эгэл бэргэлийн туйлаа догшрохвэ гэж сэтгэлэн аргадан уйж доод суудлыг эрхэнд барьсан Монгол ухаан эх орон минь. Хаадын хаан дэлхийн эзэнтэд дээлийн ингэр задгайлаагүй хамжаарахтай нам дуурсан ихэстэй эзэс минь. Хал үзэж хатууг туулвч үг дуграагүй, хаан харц ялгаагүй, тэнгэрийн таалал сөрөөгүй, хан хорвогийн нэгэнгс яаж төгсгөн анзааран халвалгүй, ардаа мөргүй сэмхэн амьдарч, хан хуурын чавцсанд овгоо мөнхөж үлдээсэн хамаг Монгол мэрэгдийн эх орон ижим.